ད་ལྟ་སྐབས་སུ་བབ་པའི་གི་བརྗོད་གཞི། ད་ཆོས་ལུགས་ལ་མ་བརྟེན་པའི་བཟང་སྤྱོད Secular Ethics ལབ་ཡས་དེ། За, одоо ингээд одоо бяцлаглалын одоо тухай яриагаа ингээ үүгээр өндөрлөөд одоо яг сэдвийнхээ дагуу одоо ярилцлаганд оръё. За, одоогийн одоо сэдэв маань болохоор шашнаас ангид ёс суртахууны тухай одоо ийм одоо сэдэв байгаа. ད Secular Ethics ཟེར་དེ་ལབ་ན་འགྲིག་འདུག་ཡང་མེད་ན SEE Learnings Social Emotional Ethical Learnings འོ་ད་འདི་སྐྱབས་མགོན་རིན་པོ་ཆེ་གིས་ད་ལོ་ཁ་ཤས་ཀྱི་གོང་ནས་བྱས་ནས་འདི་གལ་ཆེན་པོ་ཞིག་བརྩིས་ནས་ད་སློབ་གྲྭ་དང་ཨ་ནི་མཐོ་རིམ་སློབ་གྲྭ་དང་ཚང་མའི་ནང་ལོགས་ལ་ཤེས་ཡོན་གྱི་ནང་ལོགས་ལ་ད་ཆོས་ལུགས་ལ་མ་བརྟེན་པའི་བཟང་སྤྱོད་བསླབ་ཡས་དེ་གལ་ཆེན་པོ་ཞིག་བརྩིས་ནས་ཨ་ནི་སྐྱབས་མགོན་རིན་པོ་ཆེ་གིས་ད་ཤུགས་རྒྱབ་ཀྱི་ཡོད་རེད། За, ингээд энэ одоо шашнаас ангид ёс суртахууны тухай одоо энэ талаар бол одоо дээрхийн гигантын далай өгш 2012 оноос эхлэн одоо энэ тал дээр маш их анхаарч ажиллаж эхэлсэн. За, тэгээд энэ одоо шашнаас ангид ёс суртахууны одоо сургалтыг энэ сургуулиудад одоо оруулах хэрэгтэй байна. Хүмүүс энэ ямар нэгэн одоо шашинтай хамаарахгүйгээр хамаараагүй одоо тийм ёс суртахууны одоо ёс суртахуунтай болох хэрэгтэй гэдгийг бол маш их анхаарч эхэлсэн юм аа. Одоо དེ་ལོ་ཁ་ཤས་ཀྱི་གོང་ལ་ཕ་ཆེན་ཉིས་སྟོང་བརྒྱ་མེད 14 ཡིན་ན་དེ་འདྲའི་ཅིག་ལ་གུ་གེ་ཡིག་ཚང་ནས་ཕྱག་རིས་ཅི་མང་གནང་ནས་ཨེ་ནས་ང་བཅས་དགེ་བཤེས་བློ་བཟང་བསྟན་འཛིན་བཅས་དགེ་བཤེས་རྡོ་རྗེ་དགྲ་འདུལ་ཁྱེད་རང་གསུམ་གྱིས་ད་འདི་བཟང་ཆོས་ལུགས་ལ་མ་བརྟེན་པའི་བཟང་སྤྱོད་བསླབ་ཡས་ལ་ཅིག་ཆ་ཤས་བཟོས་སློབ་ཚན་བཟོས་ལས་ཀ་ཅིག་བྱས་ད་ཟེར་ནས་བཀའ་གནང་སོང་རེད་པ་དེ་གནང་བ་ལ་བརྟེན་ནས་ད་ངས་ད་ཞེ་དྲག་བྱེད་ཐུབ་ཀྱི་ཡོད་མ་རེད་དེ་ད་ངའི་གྲོགས་པོ་དགེ་བཤེས་བློ་བཟང་བསྟན་འཛིན་གྱིས་ཨེ་མོ་རི University དང་ད་དེ་འདྲའི་ཆེད་ལས་པ་མང་པོ་ཞིབ་ཅིག་མཉམ་དུ་དཀའ་ལས་ཞིབ་ཅིག་བརྒྱབ་བྱས་ནས་ད་ད་ལྟ་ཆོས་ལུགས་ལ་མ་བརྟེན་པའི་བཟང་སྤྱོད་ཀྱི Framework ཟེར་གི་རེད་སྒྲོམ་གཞི་འདི་བྱས། དེ་ག་ནང་བཞིན་གཞི་རིམ་སློབ་གྲྭའི་གི་ད་སློབ་ཚན་བྱས། དེ་ག་ནང་བཞིན་འབྲིང་རིམ་སློབ་གྲྭའི་གི་སློབ་ཚན་བྱས། ད་དེ་གྱད་ཚང་མ་འདུག་བཟོས་ས་རེད། За, тэгээд энэ 2014 онд одоо далай өгшийн ажлын алба Гүгэр их цаан гэдэг одоо ажлын алба байгаа. Энэ ажлын албанаас одоо биднэрт одоо ажил даалгасан. Одоо тэр 3 хүнд одоо ажил даалгасан. Энэ одоо сургалтын хөтөлбөрийг гаргах ажлыг одоо даалгасан. За, нэгдүгээрт нь бол одоо гівш лагдргоо өөрөө байгаа юм байна. Дээрээс нь одоо гівш Дамчой гэж хүн байсан. Тэгээд нэг нь Дамчой Шимбад. Гişи Дамдү. Гişи Дамдү. Гişи Лобсан Дэнзэн. Гişи Лобсан Дэнзэн, Гişи Лобсан Дэнзэн нэг ирв. Гişи Лобсан Дэнзэн нэг ирв. Аалэнас. Одоо Лобсан Дэнзэн нэги гэж хүн. Тэгээ дээрээс нь гişи Дамдү гэж одоо ийм гурван хүнд одоо далаа өгшийн ажлын албанаас энэ одоо энэ шашнаас ингэж ёс суртахууны сургалтын хөтөлбөрийг гаргах одоо ажлыг бидэнд даалгасан. Тэгээд бид нэр одоо хамтарч 2014 оноос хойш одоо ажиллаад нэг ажилласаар байгаад одоо энэ жил бид нэр бага, дунд, ахлах ангиудад одоо ерөнхий боловсролын одоо ийм гурван одоо ангид хичээл орох одоо ёс суртахууны хөтөлбөрийг одоо хийж дууссан. Мөн одоо багш нарын гарын авлага эдгээр бүгдийг одоо хийж дууссан гэнэ. ཨོ་དེ་འདྲ་ཡིན་ཙང་ད་རྒྱ་གར་ནང་ལ་ཡིན་ན་དཔེར་ན་བོད་པའི་སྤྱི་ཚོགས་ནང་ལ་ཡིན་ན། ད་ལྟའི་ཆ་ལ་ང་བོད་གཞུང་གི་ཤེས་ཡོན་ལྷན་ཚོགས་ཀྱི Chairman རེད་ང། དེ་འདྲ་ཡིན་པའི་ཆ་ནས་བོད་པའི་གི་ད་སློབ་གྲྭ་ཁག་ལ་བསླབ་ཡས་ཀྱི་ཆ་ཞིག་དེ་བཟོས་བཞག་ནས་བསླབ་ཀྱི་ཡོད་རེད། ད་བོད་ཕྲུག་ཁྱིམ་སྡེ་ཡིན་ན་རེད་དེ་མིན་པའི་སློབ་གྲྭ་ཡིན་ན་ཚང་མ་ནང་ལ་ད་བསླབ་ཀྱི་ཡོད་རེད་འགྲེལ་བཤད་ང་ཚོ་འགྲེལ་བཤད་རྒྱབ་ག་འགྲོ་གི་ཡོད་རེད་སྦྱོང་བརྡར་སྤྲད་ཀྱི་ཡོད་རེད། དེ་ག་ནང་བཞིན་རྒྱ་གར་གྱི་ད་མཐོ་རིམ་སློབ་གྲྭ་གང་ལ་གང་འཚམ་ཅིག་ནང་ལ་ལག་ལེན་བསྟར་ཡས་དེ་བྱེད་ཀྱི་ཡོད་རེད། ད་ག་ནང་བཞིན་ཡུ་རོབ་ཨ་མེ་རི་ཀ་ད་ས་ཆ་མང་པོ་ཅིག་ལ་ལག་ལེན་བསྟར་གྱི་ཡོད་རེད། Тэгээд би одоо миний өөр давхар нэг ажил маань болохоор одоо би яг энэ төв Энэтхэгт байгаа одоо цагаачлан амьдарч байгаа энэ одоо төвдийн засаг захиргаа байгаа. Энэ төвдийн засаг захиргааны одоо боловсролын одоо яам манайхаар бол одоо боловсролын яамтай төстэй одоо ийм байгууллага байгаа. За, энэ байгууллагын одоо зөвлөхөөр одоо ахлах зөвлөхөөр ажиллаж байгаа. Тэгээд би энэ одоо ерөнхий одоо төвдийн одоо сургуулиудад энэ шашнаас ингэж ёс суртахууны одоо сургалтыг одоо заах ажлыг одоо голлож явж байгаа. Энийг заагаад эхэлсэн. Мөн одоо Энэтхэгийн одоо олон сургуулиуд энэ одоо шашнаас ингэж ёс суртахууны одоо сургалтыг бол эхлүүлсэн байгаа. За, мөн одоо Европ болон Америкийн одоо улс орнуудад энэ одоо сургалтын хөтөлбөр одоо явагдаад эхэлсэн байгаа гэж. Одоо танда гарсагорэ. Читан ди лега дукс кан кансам дө ди йоре ди та ина ди ཅིག་དེ་གར་སོང་རེད་ད SEE Learning དེ་ཅིག་དབུ་འབྱེད་བྱས་ལ launch ཟེར་གི་འདུག་བ་དབུ་འབྱེད་བྱས་དེ་སྐྱབས་མགོན་རིན་པོ་ཆེ་སྔོན་མ་ལོ་གཉིས་ཟེར་གྱི་ཁོང་ལ་ཨ་མི་རི་ཀ་ལ་བྱས་བྱས་ནས་ནི་ཕེབས་མ་ཐུབ་བྱས་ནས་ད་དེ་རིང་ནིའུ་ལྡི་ལི་ལ་ནི་ད་རེས་བཞི་ལྔ་དྲུག་དེ་སྐབས་དེ་ལ་ནི International launch བྱེད་ཀྱི་ཡོད་རེད། За, тэгээд хэдийгээр энэ одоо энэ ажил маань ингээ явагдад эхэлсэн боловч яг одоо албан ёсны нээлттэй хийгээгүй байсан. Уул нь бол 2 жилийн өмнө Америкт одоо энэ ажлыг одоо албан ёсны одоо олон улсын хэмжээнд одоо энэ ажлын хөтөлбөрийг одоо сургалтын хөтөлбөрийг нээлттэй хийх ёстой байсан боловч Далаа багш одоо Америк руу морилж чадаагүй. Тэгээд одоо энэ жил одоо 4 сард 4 сарын одоо 4 5 3 4 5 гэсэн энэ 3 өдрүүдэд бол Дэлид энэ сургалтын хөтөлбөрийн нээлтийг хийх болно. Энэ тэрийн үнжи чэвэ кабла та игжа дижэ та сила нинги домхи да лобзен да тэний игжа дижэ та соке журдуа энэ бөгэ дла согбэг да ки жүхи нала журсарэ. За тэгээд энэ одоо сургалтын хөтөлбөрийг бол одоо 4 сард одоо нээлттэй хийх үед нийтдээ 14 хил дээр одоо орчуулагдсан байгаа. Тэгээд энэ 14 хил дээр гарсан одоо энэ одоо бүх одоо хил дээрх одоо сургалтын хөтөлбөрүүдийн нээлт нь хийх юм аа. Энэ дотор одоо монгол хэл дээрх орчуулгын одоо энэ нээлтийг одоо хийх болно гэж. Та дээрэ чанаас чэнгүй яжигла жамгор мөчэнгээ намжүүнэ замбулинг наала пазу пэбэ гавла. Тонда сүм ганла пэбги ёрэс. Тонда сүмди кандэс пэгна жамгор мөж коран мирэва. Ми имбэчаны гэнжиг ленгүрэс. Коран чөбарва. Чөба имбэчаны гэнжиг ленгүрэс. Коран бобарва. Баба имбэчаны гэнжиг ленгүр. Дэ пэ явдва. Зэна ганзулай ди ген ленгү ёрэ. Та ми имбэчаны мичиг 낭바다 데리케자 메바치 미치게 여러 상조디 냠도고 요래 데 공배 당고 요래 소 디드 데바 요래 단데. За тэгээ ер нь бол Далаа багш энэ тэнд одоо морилох үедээ гурван зүйлийг одоо онцгойлон альддаг. Ер нь бол өөртөө нэг гурван үүрэг хүлээсэн гэж байнга одоо альддаг юм аа. Тэрний нэг эхнийх нь болохоор одоо өөрөө хүн учраас нийт одоо дэлхийн хүн төрлөختний одоо сайн сайхны төлөө хүн төрлөختний одоо ёс суртахуун ерөнхийдөө бол одоо дэлхийн нийтээр одоо ёс суртахуун одоо дороотж байгаа. За яг одоо энэ цаг үед бол одоо өөрөө хүн гэдэг утгаараа хүн төрлөختний одоо ёс суртахууныг хөгжүүлэх тал дээр үүрэг хүлээн одоо ажилдгаа гэж хэлдэг. Хоёрдугаарт нь одоо хувраг хүн. Хувраг хүн учраас одоо шашны одоо үйл хэрэгт хувраг хүнийхээ үүднээс одоо зөвхөн бурхны шиндэн биш бусад одоо бүх шашин хоорондын одоо ив найрамдал эдгээр бүгдд нь бол одоо анхаарч үүн дээр үүрэг хүлээн ажиллаж байгаа. За гуравдугаарт нь болохоор өөрөө төвд хүн. Төвд хүн учраас одоо төвд хүнийхээ үүднээс бол одоо төвдийн ард түмний төлөө төвдийн шашин соёлыг одоо хадгалан авч үлдэх, хойч үед өвлөж уламжлуулах тал дээр бол одоо үүрэг хариуцлага хүлээн одоо ажиллаж байгаа. За тэгэхээр одооны энэ одоо энэ сил гэдэг энэ хөтөлбөр маань бол одоо одоо нэгдэх үүрэг болох хүн төрлөختний одоо сайн сайханд зориулж одоо үүрэг хүлээн ажиллаж байгаа энэ хэсэгт одоо багтж байгаа юм аа. Одоо энэ сан замблинги та замблинги нэнад кандэж чад ёросена. Чингүбэгэ ярьжсэн та дичиг дугёре. Тэ Коран ла төндө нинэ жүдэнэ та нансамбэги бэйөнсэнаре та ярав 상주디 та хивжи нямдугёрес. Нямдугёса та ярав 상주 мэна эне хидакагорва чизонала. Тэндэ энэ ярав 상주 бэгогдус. Та бэна кнэс бэгогдусна чулуулэ тэнэ дигмэдус. Карэсэна чулуулэ тэнэ 당보 чулуу карып тэнгүрэ. Нё чулуу мангуёрва нёгдэрэ. Ниба чүкэ миленке мангуёрэ. Телефон пингмарва. Сумба чулуу ngогө чиген ёрэ. Чидү та ди пингмэдус. Чада чулуу мадэмбэгэ та миимбэ чанэда 상주 бэгүүдус. За тэгээд энэ одоо шашнаас ангид ёс суртахууныг одоо яалч аргагүй энэ одоо энэ ажлыг бол одоо хийх хэрэгтэй гэж одоо Далаа багш их анхаарч байгаа. Яагаад гэвэл ер нь бол одоо дэлхийн нийтээрээ одоо сургалтын хөтөлбөр маань бол зөвхөн одоо материалын зүйл дээр одоо төвлөрч материалын зүйлийг одоо хэрхэн гадаад материалын зүйлийг хэрхэн бий болгох тал дээр одоо маш гүнзгий сургалт өгчөөд дотоод сэтгэлийг хөгжүүлэх сайхан сэтгэлийг одоо бий болгох энэ одоо дотоод сэтгэлийг хөгжүүлэх талын одоо сургалт орхигдсон. Тийм учраас биднэрт ер нь бол одоо хүн төрлөختөнд аль ч одоо нийгэмд нутаг орон одоо улс үндэстэн улс яс үндэстэн бүгдэд нь бол одоо энэ ёс суртахуун хэрэгтэй байгаа. Зөв явдал мөртөө хүмүүс хэрэгтэй байна. Тэгэхээр ийм хүмүүсийг бий болгож авахын тулд одоо энэ шашнаас ангид одоо ёс суртахууны сургалтыг одоо гаргах хэрэгтэй гэж үзсэн. За тэгээд яагаад энийг одоо заавалжгүй шашнаас ангид гэж одоо нэрлэсэн юм бэ гэхлээр хэрвээ одоо шашинтай холбогдох юм бол шашинтай уялдуулах юм бол ямар шашинтай уялдуулах вэ гэсэн асуулт гарч ирнэ. Яагаад тэгэхээр энэ дээр бол одоо маш олон шашин байгаа учраас асуудал үүснэ. За тэгээд мөн одоо шашин шүтлэггүй хүмүүс байгаа. Шашин шүтлэггүй хүмүүст бол одоо шашинтай холбогдсон одоо ёс суртахууны сургалтыг явуулахад боломжгүй. Гуравдугаарт нь шашныг эсэргүүцдэг одоо шашныг одоо эсэргүүцдэг улсууд байгаа. Тэр хүмүүст ч гэсэн одоо энэ сургалтыг явуулах одоо боломжгүй. Тийм учраас одоо шашнаас ангид ёс суртахуун гэсэн одоо ийм одоо нэр томьёог одоо гаргаж авсан юм а гэдэг. ད་ལྟའི་འཛམ་བུ་གླིང་འདིའི་ནང་ལ་ཕྱོགས་གཅིག་ནས་ཚན་རིག་དང་འཕྲུལ་ཆས་ལ་བརྟེན་ནས་ད་ཕྱི་དངོས་པོའི་ཡར་རྒྱས་གང་ལ་གང་འཚམ་ཕྱིན་ཡོད་རེད་དེ་དེ་དང་ཆབས་ཅིག་ཕྱོགས་གཞན་ནས་བལྟ་ཡོང་དུས་ད་ལྟ་ཡང་དབུལ་པོ་དང་ཕྱུག་པོ་མ་སྙོམས་པ་བཅས་འཛམ་བུ་གླིང་པའི་མི་ས་ཡ་མང་པོ་ལ་ཅིག་གིས་ཉིན་རེ་ཉིན་རེ་འཚོ་བ་སྐྱེལ་ཡས་དེ་ཁག་པོ་ཆགས་བསྡད་ངེས་ཨ་ནི་ད་ནང་བཞིན་གྱི་རྒྱལ་ཁབ་ཕན་ཚུན་གྱི་དམག་འཁྲུག་དང་ཆུ་ལོག་དང་སོས་དཀའ་ངལ་མང་པོ་ཞིག་ཅིག་ད་ལྟ་ཡང་ཆགས་བསྡད་ཡས་དེ་ག་རེ་ཟེར་ན་གཙོ་བོ་གཙོ་བོ་དེ་ནང་བསམ་བློ་ལྟ་སྟངས་དེ་སྐྱོ་དྲགས་ནས་ཨ་ནི་དཀའ་ངལ་དེ་ཚོ་འཕྲད་ཀྱི་འདུག། За өнөөдөр одоо манай дэлхий дээр одоо дэлхий дээр бидэнд одоо тохиолдож байгаа маш олон одоо бэрхшээлүүд ер нь хүн төрөлхтөнд одоо тохиолдож байгаа маш олон бэрхшээлүүд байна. За эдний ихэнхийг нь бол одоо хүмүүс өөрсдөө бий болгосон. Жишээлбэл одоо зарим газарт бол одоо баян хоосны ялгаа хит их одоо ялгаа бий болж хүмүүс одоо ингэж үүний улмаас одоо хүмүүс зовж байна. Зарим газарт одоо дайн тулаан болж байна. Энэ одоо энэ энэ бүгд бол одоо ерөөсөө хүмүүсийн өөрсдийн одоо бий болгосон ийм асуудлууд юм аа. За яагаад ийм олон асуудлууд бий болоод байна вэ? Хүмүүс яагаад эдгээрийг энэ олон асуудлыг үүсгээд байна вэ? Гэхлээр хамгийн гол зүйл нь бол одоо өөрсдийн дотоод сэтгэлээ одоо анхаарахгүй сэтгэлийн одоо дотоод зөв сэтгэл зөв явдал мөр зөв хандлага энэ бүгд дээр одоо анхаарал хандуулахаагүй улмаас үүнийг одоо тоож үзээгүй орхигдуулсны улмаас одоо бидний одоо хүмүүс нэг нэгэндээ одоо маш их асуудал үүсгэж нэг нэгнийгөө зовоож байна гэдэг. 다 나 딘데게 잠불린 질, 다 미질 차베게 universal ethics 그러봐. 질 차베게 상조지 빼고 요나. 데 컨데스 빼고 그러세나. 데 토네 말 용마 마인 바제나 오네 야 용고도스. 토네 야 토네 말 용마 시도 가르세 그러세나. 딘데 야고 제거래 딘데 제거래 가서나 꼰조게 송버레스. 상제 좀 된게 송버레스. 로데죠. 다 딘도 주면도스. 다 오네 야르시도 다 초라다 nga라 ngaraso misuge mi ngaraso rangi nyamnyung thone pena chashana nge charaso la duse gemura chi gena yagadu yamna lungtena yagadu selamna gemu gena yagadu segro o tinde ge nyamnyung tene common sense, common experience, scientific findings, evidence based rwa o ti shir shane ne ngazo chamjun che gudu chamnying je gudu se tinde se soso nyamnyung rangi thone ene on ya pe gudu. За тэгээд энэ одоо шашнаас ингээд ёс суртахууныг бол одоо бид нэр өөрсдөөсөө эхлэх хэрэгтэй гэж үзэж байгаа. Яагаад тэгэхээр ер нь бол одоо ёс суртахууныг бол бид нэр өөрсдөө одоо өөрөө өөртөө бий болгож авна. Гаднаас одоо гадны хүч ялангуяа одоо эзэн тэнгэрийн зүгээс одоо бид нарт энэ ёс суртахууныг одоо ингэж өгөх боломж байхгүй, өгч чадахгүй. Тэгэхээр бид нар өөр өөртөө л одоо бий болгоно. За тэгээд жишээлбэл одоо бид нар өөр хоорондоо одоо ёс суртахуунтай байх ёстой, нэг нэгэндээ одоо зөв харьцдаг байх хэрэгтэй. Жишээлбэл би та нар руу хараад ингээд инээвэл таатай байна уу? Эсвэл одоо та нар руу хараад уурлуул таатай байна уу? Аль нь таатай байна уу гэхлээр инээс нь одоо илүү тааламжтай байгаа юм зү. Энэ мэтчлэн эндээс ингэж эхэлж одоо ийм одоо баг зүйлээс л бид нар эхэлж одоо энэ ёс суртахууныг одоо бий болгож авах хэрэгтэй байгаамаа. 근데 졸로로 마데 상조 고세 디게 깨와 치마당 타르바다 탐지 치마 근데 시기요 말에 신데랑게 체도다 디기 약보지 룹고고 요나야 텔레핀준 참된다 참닝제다 규젠다 남주 배조다네 아니 고도스다 디시고. За тэгээ түрүү нэг зүйлийг орхидуулчлаа. Тэгээд энэ одоо ёс суртахууныг бид нэр одоо өөртөө бий болгож авахын тулд одоо бүх нийтийн одоо ёс суртахууныг бид нэр олон бүх нийтийн одоо туршлага, шинжлэх ухааны одоо судалгаа, нотлогоо ийм олон зүйлүүдийг одоо ашиглаж бид нар ийм олон зүйлүүдийг одоо нийлүүлж хагаад одоо энэ ёс суртахууныг өөр өөртөө бий болгож авах хэрэгтэй байгаамаа гэж. Та цэдэлээ энэ яа зөө та дикийг дэш бай. Ингээд янжээс. Я я я. Тэгээд энэ одоо ёс суртахууны энэ одоо зүйлүүд бол одоо ямар нэгэн одоо шашны номлол ерөөсөө огт биш ээ. Энэ бол ерөөсөө хүн гэдэг утгаараа хүмүүс бид нэр өөр одоо нэгдэж нийгэмд нэг дор амьдарч байгаа хүмүүст энэ одоо ёс суртахуун бол зайлшгүй хэрэгтэй учраас бид нар энийг одоо анхаарал хандуулахаас өөр арга байхгүй. Яагаад гэвэл бид нар нэгдэж одоо амьдрахад бол нэг хүн маань бид нар бүгдээрээ одоо ёс суртахуунтай байж чадах юм бол бүгдээрээ амар тайван одоо нэгэн дор нэгдэж одоо амьдрах боломжтой болж байгаа юм аа. Та жава чима махи бачинэ сэн дизамги дижи ена я сэн дизамги дижи ди тадан гад хира то мотове ди кёнча карил хагдусена. Ганзу танда дижи рубдан ди དབང་པོ་ལྔའི་གི་ཡུལ་འདོད་ཡོན་ལྔ་ཟེར་གྱི་རེད་གཟུགས་སྒྲ་དྲི་རོ་རེག་བྱ། དེའི་རྗེས་རྐྱང་རྐྱང་རྒྱུགས་ནས་ཨ་ནི་དེ་ལ་བརྟེན་ནས་ཨ་ནི་ཚིམ་པ་དང Satisfaction དང་ཨ་ནི་བདེ་སྐྱིད་ཡོང་གི་ཐབས་ཤེས་བྱེད་ཀྱི་འདུག་བ་ད་དེ་ནོར་གྱི་འདུག། རེད་བ། དབང་པོ་ལྔ་གི་ཡུལ་ལྔ་རྒྱུག་པ་དེ་དེའི་བདེ་སྐྱིད་ཐོབ་ཡས་ཙམ་མ་ཡིན་པ་བྱས་ནས་ནང་བསམ་བློ་ཤེས་པ་དེའི་ཐོག་ནས་ད་བདེ་སྐྱིད་སྒྲུབ་སྟངས་ཅིག་དགོས་ཀྱི་འདུག་ཟེར་ད་དེ་བཤད་ཀྱི་ཡོད་རེད་གཙོ་བོ། За тэгээд энэ дотор бол одоо гол зүйл нь юу гардаг вэ гэхлээр энэ одоо сил гэдэг энэ одоо ойлголт бол голлож юу хэлж байна вэ гэхлээр ер нь бол хүмүүс хүслийн таван эрдэмт хөдлөгдөж одоо амьдардаг. Хүслийн таван эрдэм гэдэг маань болохоор одоо гоё сайхан хоол идэх, гоё сайхан амтыг мэдрэх, гоё сайхан зүйлийг сонсох, гоё сайхан зүйлд хүрэлцэх гэх мэт гоё сайхан зүйлийг харах гэх мэт дандаа одоо бие махбодын одоо мэдрэмж, бие махбодын одоо таашаалыг голлож дагдаг. Гол зүйл маань ерөөсөө л бие махбодын таашаалыг л хүртэхийн тулд одоо ихэнх нь бол ингэж явдаг. Харин одоо энэ одоо хөтөлбөрт сил гэдэг энэ хөтөлбөр дотор бол дотоод сэтгэлийн одоо амар амгаланг хэрхэн яаж олж авах вэ? Дотоод сэтгэлийн таашаалыг яаж бий болгох вэ гэсэн ийм зүйлийг одоо энэ одоо хөтөлбөр дотор оруулсан байгаа гэж. Одоо үндсэн гол зүйл нь бол энэ юм аа. ད་འཛམ་བུ་གླིང་ནང་ལ་ད་ལྟ་དངོས་ཡོད་གནས་ཚུལ་གྱི་བསམ་བློ་བཏང་བ་ཡིན་ནའང་འཛམ་བུ་གླིང་ནང་ལ་ད་རྒྱལ་ཁབ་མང་པོ་ཅིག་ལ་ད་རྡུལ་ཕྲན་མཚོན་ཆ་ཡོད་པ་བྱས་རྗེས་རེད་བ། དེ་ག་ནང་བཞིན་གྱི་གོ་མཚོན་ལག་ཆ་མང་པོ་ཞི་བོ་ཅིག་བཟོས་ནས་ཨེ་ནས་སྤེལ་ཏེ། ཅིག། གནས་ཚུལ་བལྟས་ཟེར་གྱི་མ་འགྲིག་པ་བྱུང་ན། ཨེ་གོ་མཚོན་ལག་ཆ་ཅིག་རྡུལ་ཕྲན་དེ་འདྲས་ཅིག་བེད་སྤྱོད་བཏང་བ་ཡིན་ན་ད་མི་ས་ཡ་མང་པོ་སྲོག་འགྲོ་ཡི་དེ་འདྲའི་ཉེན་ཁ་ཡོད་དེ་ཞིག་འདུག་བ། ད་དུས་ཚོད་མེད་པ་བཟོ་དགོས་ཡོད External Disarmament། དེ་ཡོང་བ་ལ་དང་པོ Internal Disarmament། ནང་ལོག་གི་ཁོང་ཁྲོ་དང་འདོད་ཆགས་དང་ཞེ་སྡང་དང་འགྲན་སེམས་དང་ངར་འཛིན་དུས་ཚོད་མེད་པ་བཟོས་ནས་བྱམས་སྙིང་རྗེ་སྤེལ་བའི་སྒོ་ནས་ད Inner Disarmament དེ་ཚེ་འདི་ཙམ་གྱི་སྐད་ཆ་ཤེས་ཀྱི་ཡོད་རེད་བ་ཚེ་འདི་ཙམ་གྱི་བདེ་སྐྱིད་ལ་དེ་དགོས་ཀྱི་འདུག་དེ་བྱེད་དགོས་འདུག། За тэгээд бид нэр одоо бидний яг одоо өнөөгийн одоо хүн төрөлхтний одоо алдаа дутагдал бол одоо сэтгэл нь маш одоо хөнгөн их хурдан хямардаг а жоохон өчүүхэн зүйлээс одоо маш их одоо том асуудал том одоо сөрөг үр дагаврыг авчрах ийм хэмжээнд байгаа. За тэгээд үүний одоо нэг аюулт яг ийм цаг үед бол одоо гадна талдаа бол одоо зэр зэвсгийн одоо 8 зэр зэвсэг одоо их ихээр үйлдвэрлэх гэх мэтчлэн одоо ийм зүйлүүд бол байна. Жоохон асуудлаас болж одоо өөр хоорондоо дайтах, нэг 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 амийг эгүүдэх ийм одоо техник технологи бас их өндөр түвшинд төгжсөн байна. За тэгэхээр энэ бол одоо энэ манай одоо дэлхийн одоо инх тайван хүн одоо хүн төрөлхтний одоо амар тайван байдалд бол одоо маш их сөргөөр нөлөөлж байна. Тийм учраас эднэрийг эдгээрийг үгүй хийхийн тулд хамгийн түрүүнд одоо бид нар дотоод сэтгэлийн одоо зэр зэвсгийг сэтгэл дотоод сэтгэлийн одоо зэвсгээ бид нар үгүй хийх хэрэгтэй байгаамаа. Тийм учраас дотоод сэтгэлийн одоо зэвсгийг үгүй хийхийн тулд бид нар одоо энэ сургалтын хөтөлбөрийг одоо олон нийтэд түгээх хэрэгтэй болж байгаамаа. ད་འཛམ་བུ་གླིང་གི་འདིའི་ནང་ལོགས་ལ་དངོས་ཡོད་གནས་ཚུལ་ཅིག་མི་སྒེར་ཕན་ཚུན་ཡིན་ན་རེད་ཁྱིམ་ཚང་ཕན་ཚུན་ཡིན་ན་རེད་རྒྱལ་ཁབ་ཕན་ཚུན་ཡིན་ན་རེད་མ་མཐུན་པ་དང་མ་འཆམ་པ་ཡོད་རེད་ཏན་ཏན། བྱས་ཙང་དེ་འདྲས་ཀྱི་མ་མཐུན་པ་དང་མ་འཆམ་པ་ཡོང་དུས་ལམ་སང། སྟོབས་ཤུགས་བེད་སྤྱོད་བཏང་ནས་དམག་བེད་སྤྱོད་བཏང་ནས་ཨེ་ནི། ཕ་ཕྱོགས་འདི་ཁ་གྲག་ཡས་མེད་པ་དང་དབང་བསྡུས་ཅིག་དབང་དུ་བསྡུ་ཡས་དེ་འདྲས་བསམ་བློ་མ་ཡིན་པ་བྱས་ནས་དེ་འདྲས་མ་མཐུན་པ་བྱུང་བའི་སྐབས་ལ་དང་པོ་དེ་ལ Dialogue ཟེར་ཏེ། ད་སྐད་ཆ་བཤད་ནས་ཕན་ཚུན་དཀའ་ངལ་སེལ་ཡིན་ད་དེ་སྒུག་འདུག། За тэгээд одоо яг энэ одоо цаг үед бол бид нэр юун дээр анхаарах ёстой вэ гэхлээр зөрчилдөөн үүсэх нь хүмүүс хоорондын одоо үйл ойлголцол үүсэх нь бол мэдээж хэрэг юм. Энэ одоо хүмүүс хоорондоо үйл ойлголцол үүсэх, нэг нэг нэгэ ойлгохгүй байх, нэг нэг нэгэ одоо буруугаар ойлгох тохиолдлууд одоо энэ бол байдаг зүйл, энэ бол байдаг зүйл юм аа. А энэ ийм одоо энэхүү одоо үйл ойлголцлыг бид нэр шийдэхийн тулд одоо хүчирхийллийн арга замаар шийдэх боломж байхгүй. Яг энэ цаг үед бол бид нэр одоо өөр хоорондоо хилцэж яриа хилцээрийн одоо арга замаар нэг нэг нэгэ ойлгодог байх хэрэгтэй. Нэг нэгэндээ яриа хилцээр хийх одоо арга зарчмаар одоо нэг нэгнийхээ асуудлыг ойлгох хэрэгтэй байгаамаа. ད་ང་རང་ཚོ་འདོད་ན་ཡང་འདྲ་མ་འདོད་ན་འདྲ་དུས་ཚོད time waits for nobody དུས་ཚོད་རྦད་དེ་འགྱུར་འགྲོ་གི་ཡོད་རེད། དུས་ཚོད་འགྱུར་འགྲོ་བའི་གི་དུས་ཚོད་ནང་ལོགས་ལ་ཨ་ནི་ང་ཚོ་ད་གདམ་ག་ཅིག་ཡོད་རེད choice ཅིག་ཡོད་རེད་གདམ་ག་ག་རེ་རེད་ཟེར་ན། འཛམ་བུ་གླིང་འདི་དམག་འཁྲུག་རྐྱང་རྐྱང་བྱས་ནས་ཕན་ཚུན་བསད་རེས་རྐྱང་རྐྱང་བཏང་སྟེ་ཅིག་བཟོ་ག། ཡང་མེད་ན་དམག་འཁྲུག་མེད་པ་བྱས་ནས་ཞི་བདེ་ལྷིང་འཇགས་ཅིག་ལ་བཟོ་ག་ག་རེ་བཟོ་ག་འདི་ང་ཚོ་གདམ་ག་འདི་ང་ཚོ་ལ་ཡོད་རེད། За тэгээд цаг хугацаа бол одоо одоо урт тасрал одоо зогсолтгүй ингэж одоо урсан явж байна. Маш их одоо цаг хугацаа өнгөрч байна. Бидний хувьд бол одоо Хоёр одоо сонголт байна. Хоёр сонголт байна. Дэлхий одоо дэлхий дахинд хүн төрөлхтөн өөр хоорондоо одоо дайтаж, өөр хоорондоо зөрчилдөж ийм одоо хүчирхийллийн одоо дунд хүн төрөлхтөн байсан дээр үү эсвэл хүмүүс бид одоо өөр хоорондоо эвтэй найртай, амар тайван, одоо амгалан тайван байх нь илүү дээр байна уу гэдгийг бид нэр одоо сонгох хэрэгтэй байгаамаа. Кадуина сосу чанчан жача жатамба жага товия самло дан мадэшне пажолая карсура самло даны эне кэжэ хеваина кангэ мангбу сэтүгрэс. Зөвхөн одоо өөрийгөө бодохгүйгээр зөвхөн одоо өөрийн эрх ашиг, зөвхөн одоо өөрийн одоо хувийн ашиг хонжоогоо бодохгүйгээр цаа талыг одоо бодож нөгөө талыгаа бодож чадах юм бол нөгөө талд хүндэтгэлтэй хандаж чадах юм бол маш олон асуудлыг бид нэр шийдэж чаднаа. Энэ чидан хэв сабо самло данва ина ода жана жами ина ре Америка ина ре да лумба кане ина рва хэв сабо самло дана мижи гимбе чане ода сорва дева дева дунге медова рва чи карсе ор данганзо emotionally, mentally and physically луйда каричалне тева ина я чебар чембо миксе кеге ёмаре пена ригзе ёрва жин 너도 진데 따지 체용도 빼데 미직직 바로라 제발 하려면 누워 제발 충중 충중마도 직발해. За тэгээд одоо хүмүүс бид нэр бол одоо улс үндэстнэрээ ялгарч байгаа шүү дээ. Одоо Хятад бай, Хятад, Орос, Монгол, за тэгээ Европ, Америк гэх мэт одоо улс үндэстнэр ингэж ялгарч байгаа. За тэгээд хэдийгээр ингэж ялгардаг ялгаатай боловч генийн түвшиндээ аваад үзэх юм бол хүмүүсийн хооронд бол хүмүүсийн хооронд бол төдийлөн одоо ялгаа байхгүй, өчүүхэн бага одоо ялгаа байхаас биш одоо энэ хүмүүсийн хоорондоо ялгаатай гэдэг хүмүүсийн хувьд бол генийн түвшиндээ бол одоо бүгд ихэнх нь одоо адилхан юм аа. Яагаад мөн одоо оюун ухаан, хүмүүс одоо оюун ухаан, сэтгэл хөдлөл, бие физиологийн аль ч талаасаа одоо ихэнх нь адилхан байгаа биз дээ гэж. Энэ лагбар дэ тэгсэн төсөн юр цаар бас. Ngoma ина 소소 막슈데 배조단에 제가주 톱나 제가랑 톱기요르다. 근데 파조디다 소소라 데바시라 요마레 타링보. 페나 소유네 징기스 칸다 알단 칸 콘즈 용 롱보 망보 좀네 파도나 엔티젤 양 데바시다 시다 미두다 제가 토바랑 토바레도. 딩사 딘데레미도. 나도 상물 빼데 니마레레 힌도 찍찍len 데바 유두. 에네 딘데 갑라 파조로 너바제나 소소 너바제 찍바 차기요르. За цаг хугацаа бол одоо маш их одоо цаг үе бол их өөрчлөгдсөн. Дээр үед урд өмнө бол одоо дайн тулаан хийгээд ялах тохиолдол байсан. Жишээлбэл одоо нэг газар холоос хурж ирээд дайн тулаан хийгээд одоо жишээлбэл Чингис хаан одоо бүр одоо хол газар хурж ирээд тухайн улсыг одоо эзлээд ингээд одоо тухайн одоо улс орныг ингээд эзлээд яваад өгөхөд тэгэл яваад өгчөж байгаа. Тэгээд тэр чинь одоо харилцаа холбоо бараг байхгүй ихэнхдээ бол одоо тус тустай байж исэн учраас одоо нэг нэг нь хурж ирээд яллаа гэхэд бол тэгэл ялчаал яваад өгч байгаа. А одоо энэ цаг үед бол одоо бид нар тийм биш болсон. Бид нар хоорондоо одоо маш их уялдаа холбоотой болцсон учраас энэ хүнийг одоо ялаад энэ хүнийг одоо яллаа гэхэд энэ хүнийг одоо дороотул одоо ялж одоо хорл одоо энэ хүнийг хорлолоо гэх юм бол өөрийгөө хорлож байгаатай адилхан болчихно. Ягаад гэвэл бид нар энэ хүнтэйгээ маш их уялдаа холбоотой болцсон. Энэ хүнийг хорлох юм бол өөрийгөө хорлож байгаатай огт ялгаагүй болсон гэж. 소소다 카가다 타데 만다비비 줌센지 에네 데 토나마제지 유나 디기요 말에 데바 예베 줌센지 에네 데 토나 체고레 페나 차샤나 소소 락바다 강바니 차샤와이나 락바 락바레 강바 강바레 락바 강바 마레 강바 락바 마레 카가르와 이나야 군인 데바 예와 인상 강바 나나 락바게 로고시가 로후요레 강베게 락바 쿠르고요레 어디 나시레스. За тэгээд тийм учраас бид нэр одоо өөр хоорондоо уялдаа холбоотой хоорондоо одоо харилцан холбоотой гэдгийг одоо сайн бодох хэрэгтэй байна. Хэрвээ энийг бодож чадах юм бол бид нэр одоо нэг нэгэнтэй хүндэтгэлтэй хандах юм боломжтой болно. А жишээлбэл одоо гар хөл хоёр байна тийм ээ. Бидний одоо гар хөл хоёр байна. Гар нь тусдаа гар, хөл нь тусдаа хөл шүү дээ. Гар хөл хоёр бол тус тусдаа ийм хоёр зүйл. А гэвч одоо хөлөнд асуудал үүсэх юм бол гараараа туслах хэрэгтэй болж байгаа. А гар одоо энэ гарыгаа хөл нь одоо ингэж одоо авч явдаг одоо ийм одоо хүчин чадалтай. Тэгэхээр хөлөнд асуудал үүслэг энэ хоёр тустай юм чинь за одоо хөл нь одоо яавал яг гэд ингээд тоохгүй орхиж болохгүй. Үүнтэй адилхан одоо бид нар нэг нэгнтэйгээ одоо салшгүй ийм одоо маш нарийн уялдаа холбоотой болцсон учраас нэг нэгэндээ одоо ингэж бусдыг хорлох одоо ийм боломжгүй болсон гэдэг. ཨ་ནི་དེ་རིང་ང་ཚོ་མི་ཚང་མ་ཅིག་སེམས་བཟང་པོ་མཚམས་མཚམས་སེམས་བཟང་པོ་སྐྱེ་གི་ཡོད་པ། མཚམས་མཚམས་ཨ་ནི་ཉོན་མོངས་སེམས་ངན་པ་སྐྱེ་གི་ཡོད་པ། འོ་འདི emotion ཆ་ནས་གཅིག་པ་རེད་འདུག་ཨ་ནི་ད་ག་ནང་བཞིན་གྱི་ང་ཚོ་ཉོན་མོངས་པའི་རིགས་འདི་ད་ཁོང་ཁྲོ་ཟོར་བ་འདི་ཚོ་གི་གནོད་པ་སྐྱེ་གི་ཡོད་པ་ང་ཚོ་ཚང་མ་ངོས་འཛིན་བྱེད་ཀྱི་འདུག་ཨ། За тэгээд ерөнхийдөө энийг ийм одоо зүйлүүдийг бол бид нар өөрсдөө бодоод ойлгочих боломжтой шүү дээ. За тэгээд үүний дээрээс нэмээд одоо бид нар яг юунаас болж одоо ийм их асуудал үүсээд байна уу гэдгийг одоо бодох хэрэгтэй. Тэгээ энэ бол одоо явгтаа бидний одоо дотоод муу сэтгэл, энэ одоо уур хилэн гэх мэт энэ одоо сөрөг сэтгэл хөдлөлүүд л одоо биднийг ийм одоо зовлонтой зовлонд одоо бидэнд ийм зовлон тариад байна гэдгийг мэдэх боломжтой. ད་ག་ནང་བཞིན་ང་ཚོ་ཚང་མས་འབད་བརྩོན་བྱས་ན་ཨེ་ནས་སེམས་བཟང་པོ་ཅིག་ལ་འགྱུར་ཐུབ་ཡས་ཡོད་པ་དེ་གཅིག་པ་རེད་འདུག་དེ་འདྲ་ཡིན་ཙང་ད་ང་ཚོ་ཤེས་ཡོན་སློབ་སྦྱོང་ནང་ལོགས་ལ་ནང་བསམ་བློ་དེ་བཟང་པོ་ཕྱོགས་ལ་འགྱུར་བའི་གི་ད་འཆར་གཞི་ཡག་པོ་ཅིག་བཟོ་དགོས་འདུག་ཟེར་དེ་འདྲ་ཡིན་ཙང་ད་ད་ལྟ་ང་ཚོ་སློབ་ཚན་མང་པོ་བཟོ་ཡོད་དེ་ཚོ་དེ་རེད། Тэгээд бид нар өөрсдөө түрүүний одоо ярианд гарсанчлан одоо бид нар өөрсдөө хичээж чадах юм бол энэ муу сэтгэлүүдэд дарах боломжтой. Үүний оронд нь одоо сайхан сэтгэлийг төрүүлэх боломжтой. Бид нар өөрсдөө оролдоод ингээ хичээгээд байх юм бол үр дүн гарна. А тэгэхээр одоо энэ энэ одоо шашнаас ангид ёс суртахууны одоо энэ ойлголтыг өгөхийн тулд хүмүүст одоо ийм сургалтанд одоо бэлдэх хэрэгтэй, сургалтын хөтөлбөр гаргах хэрэгтэй гэж үзээд одоо энэ шашнаас ангид одоо ёс суртахууны одоо хөтөлбөрийг одоо гаргасан юм аа. ཨོ་ད་ནང་བཞིན་གྱི་ད་ལྟ་ཅིག་མ་མཐུན་པ་ཅིག་བྱུང་ན་ལམ་སང་དམག་དང་སྟོབས་ཤུགས་བེད་སྤྱོད་བཏང་ཡས་འདི་ད་ཀླད་པ་རྙིང་པའི་སྐད་ཆ་རེད outdated རེད། За тэгээд одоо асуудал үүсгэхэд одоо тэр даруй хүчирхийллийн одоо замаар хүчирхийллийн аргаар одоо хүч хэрэглэж одоо энэ асуудлыг шийддэг энэ одоо явдал бол одоо үеэ өнгөрөөсөн цаг үеийн өнгөрсөн энэ цаг үед бол өнөөгийн энэ цаг үед бол тохиромжгүй юм зүйл юм аа. བྱས་ཙང་མི་རྣམ་དཔྱོད་ཅན་མང་ཆེ་བ་གིས soft power དང hard power གཉིས་ཀྱི་ནང་ལོགས་ལས soft power soft power ཟེར་ན power of culture hard power ཟེར་ན military power དེ་གཉིས་ཀྱི་ནང་ལོགས་ནས་ད soft power ལ་འགྲོ་དགོས་འདུག་ཟེར་མཁན་ད་རྣམ་དཔྱོད་ཅན་མང་པོ་གི་བསམ་བློ་འདི་འཁོར་གྱི་ཡོད་རེད། За тэгээд тийм учраас өнөөгийн одоо олон хүмүүст одоо хүчирхийллийг одоо хэрэглэхгүй зөөлөн зөөлөн замаар одоо энэ одоо зөөлөн аргаар бид нэр одоо хүмүүстэй одоо инх тайван одоо эв найрамдлыг одоо бий болгох хэрэгтэй ийм одоо арга замаар явах хэрэгтэй гэж үзэж олон хүмүүс ингэж үзэж байна. བྱས་ཙང་ང་ཚོ་ད་ང་ཚོ་གྲོགས་པོ་སོག་པོ་ཚོས་ཆ་བཞག་པ་ཡིན་ན་ཡང་ད་ང་རང་གི་ཉམས་མྱོང་དུ་བལྟས་དེ་ཡིན་ན། Soft Power། རིག་གཞུང་གི་ད་སྟོབས་ཤུགས་དེ་ཁྱེད་རང་ཚོ་བདག་པོ་བརྒྱབ་ནས་ཤུགས་ཆེན་པོ་བཟོས་ཏེ་དཔེ་གལ་ཆེན་པོ་རེད་ཤག། Тийм учраас одоо одоо монголчууд та бүхэн өөрсдийн одоо тэр зөөлөн одоо арга замаар одоо энэ арга замаар одоо явах хэрэгтэй байна. Тэгээ ингээхийн тулд одоо өөрсдийн уламжлалт соёл одоо шашин соёлоо өөрсдөө дэлгэрүүлж үүнийгээ одоо эзэмшиж авч за тэгээд ийм одоо арга замаар ийм соёл уламжлалаараа одоо бид нэр амьдрах хэрэгтэй. Тэгэх юм бол одоо бид нэр зөөлөн одоо арга замаар одоо амар тайван сайхан амьдрах боломжтой болж байгаа юм аа гэдэг. སོག་པོ་བྱས་ན་མི་འབོར་ཆུང་ཆུང་རེད། ཨེ་ནས་ཅིག་གི་དམག་ཤུགས་ཀྱི་ཐོག་ནས་ད་རྡུལ་ཕྲན་མཚོན་ཆ་བཟོས་ན་དེ་འདྲས་བཟོ་ཐུབ་ཀྱི་ཡོད་མེད་གང་ཤེས་བཟོས་ན་ཕན་ཐོགས་ཡོད་མེད་གང་ཤེས་རེད་བ། དེ་འདྲས་ཡིན་དུས་ད། དཀའ་ངལ་གཙོ་བོ་དེ་ག་རེ་ཟེར་ན་ཕྱི་ལོགས་ནས་དཀའ་ངལ་ཡོང་སྲིད་ཀྱི་རེད་དེ་དཀའ་ངལ་གཙོ་བོ་དེ་ངེད་ཀྱི་ཉམས་མྱོང་བྱས་ན་དཀའ་ངལ་གཙོ་བོ་དེ་ནང་ལོགས་ཀྱི་དཀའ་ངལ་ཆགས་འདུག་བ་ག་དུས་ཡིན་ན། སོག་པོ་ནང་ལོགས་ཡིན་ན་ཡང་ཆབ་སྲིད་ཀྱི་འཐུས་མ་དེ་དང་དེ་འདྲས་བྱས་ནས་ཨེ་ནང་ཁུལ་ཁོ་རང་རྒྱག་རེས་རྒྱབ་ཀྱི་བསྡད་ན། ཨེ་དེ་ལ་བརྟེན་ནས་གཞན་དག་གིས་ལས་སླ་བོ་བེད་སྤྱོད་བཏང་ནས་ཨེ་ནས་ལུང་པ་འདི་སྐྱིད་པོ་མེད་པ་བཟོ་ཐུབ་ཡོད་ད་དེ་ང་ཚོ་ལ་མཐོང་ཡོད་རེད་ངས་ཉམས་མྱོང་ཡོད་རེད་དེ་འདྲས་ཡིན་དུས་ཅིག་སོ་སོ་ནང་ལོགས་རིག་གཞུང་ཡག་པོ་ཅིག་བཟོས་ནས་ཆིག་སྒྲིལ་ཡག་པོ་ཅིག་རེད་བ་སོག་པོ་རྒྱལ་ཁབ་འདི་ཡར་རྒྱས་འགྲོ་ཡས་ལ་བསམ་བློ་ཡག་པོ་བཏང་ཐུབ་མཁན་གྱི་མི་རིགས་ཅིག་སུ་འཁྱམ་པོ་ཅིག་བཟོ་ཐུབ་ན་ཨེ་ནས་ཕྱི་ལོགས་ཀྱི་སྟོབས་ཤུགས་ཚོ་གི་ཞེ་དྲག་བྱེད་ཐུབ་ཀྱི་མ་རེད། Тийм учраас монголчууд бол одоо хүн ам цөөхөн. За тэгээд дээрээс хүн ам цөөхөн байна. За тэгээд одоо монголчуудын хувьд бол одоо цөмийн зэвсэг хийгээд цөмийн зэвсгээ одоо цөмийн зэвсгээр одоо бусад улс оронтой одоо дайн тулаан хийнэ гэдэг бол тэр одоо одоо хэцүү боломжгүй одоо цөмийн зэвсэг одоо бол бидэрт одоо яалч аргагүй хэрэггүй юм шүү дээ. За тэгээд одоо өөрсдийн энэ гадна талын одоо энэ дайсан гэхээс илүү өөрсдийн одоо дотоод одоо дайсан дотоод сэтгэлийн одоо энэ сөрөг муу сэтгэл дээрээ бид нэр анхаарах хэрэгтэй. Мөн нөгөө төгөөр одоо монголчууд өөр хоорондоо эв найрамдалтай, эвтэй найртай байх хэрэгтэй. Хамгийн одоо аюултай зүйл нь бол дотоодын зөрчил байдаг юм аа. Энийг би одоо өөрийн туршлагаараа одоо маш сайн одоо мэдж байна. Дотоодын зөрчил бол одоо хамгийн аюултай байдаг. Монголчууд өөр хоорондоо одоо зөрчилдөөд улс төрийн одоо улс төр болон одоо яс үндэс гэх мэт ийм олон одоо зүйлүүдээр хоорондоо зөрчилдөөд хоорондоо эв эв түнжин муутай байх юм бол гадна талаас ирэх дайсан бол одоо амархан ороод ирнэ. Тийм учраас монголчууд хоорондоо хүн ам цөөхөн одоо улсууд учраас хоорондоо ойлголцох, нэг нэгийг одоо ойлголцох, ойлгож авахд бол одоо боломжгүй зүйл ерөөсөө байхгүй. Энэ бол одоо яг надад өөрт одоо байд миний мэдрэмж одоо надад туршлага байгаа. Бид нар өөр хоорондоо дотооддоо эвтэй найртай байж ээж гадаад одоо улсуудтай бид нэр одоо гадны гаднаас ирж байгаа дайсныг бол бид нэр одоо тэднэртэй нэгдмэл байж ээж одоо тэднийг одоо буцаах ийм одоо боломжтой болно. Тийм учраас дотоодын зөрчлийг бол хамгийн гол нь дотоод сэтгэл сэтгэл өөр өөртөө хувь хүний одоо дотоод сэтгэл дээр бид нэр их сайн анхаарах хэрэгтэй байна. ཨ་ནི་ཆོས་ལུགས་མ་བརྟེན་པའི་བཟང་སྤྱོད་དགོས་རྒྱུ་མཚན་གཅིག་ག་རེ་ཟེར་ན་ད་ལྟའི་མིའི་ཚོའི་བསམ་བློའི་ནང་ལོགས་ལ་དཔལ་འབྱོར་ཡག་པོ་བྱུང་དཔལ་འབྱོར་ཡར་རྒྱས་ཕྱིན་ན་ཨ་ནི་དཀའ་ངལ་ཚང་མ་སངས་འགྲོ་གི་རེད་བསམ་དེ་ཞིག་གི་ད་བསམ་བློ་ནོར་འཁྲུལ་ཅན་གྱི་ཡོད་རེད། འོ་དེ་ལ་བརྟེན་ནས་ཨ་ནི་ཕྱུག་པོ་དང་དབུལ་པོ་བར་ལ་ད་བར་ཆད་ཆེན་པོ་ཞིག་ཅིག་ཕྱིན་ནས་དེ་ལ་བརྟེན་ནས་དཀའ་ངལ་མང་པོ་ཡོང་སྡོད་ཀྱི་འདུག་བ། За тэгээд мөн одоо энэ сургалтын хөтөлбөрт орсон нэг зүйл нь юу гэхлээр одоо өнөөгийн хүмүүсийн ихэнх нь болохоор одоо материалын зүйлийг одоо хөрөнгө мөнгө их байх юм бол одоо илүү аз жаргалтай сайхан амьдрна гэж ингэж ихэнх ингэж ингэж буруу бодоод байна. Энэ бол одоо их эндүрэл юм аа. Тэгээ мөнгөтэй л болчвол одоо би жаргана гэж бодоод за тэгээд үүнийхээ одоо улмаас мөнгөтэй болохын тулд одоо янз янзын арга хэрэгжилж ингэж явж байна. За тэгээд одоо ийм буруу ойлголт төрсний улмаас баян ядуугийн одоо ялгаа их хүчтэй гарч ирж байна. Баян ядуугийн хооронд одоо зөрчилдөөн их үүсэж байна гэх. ཕྱི་དངོས་པོའི་གི་ཡར་རྒྱས་ཡིན་ན་ཡང་ཡར་རྒྱས་ཚད་ཅན་ཅིག་འགྲོ་གི་རེད་མ་གཏོགས་གི་ཚད་མེད་པ་འགྲོ་ཡི་ཡོད་མ་རེད། རེད་བ། ད་དེ་འཛམ་བུ་གླིང་མང་པོ་ཅིག་རྒྱལ་ཁབ་མང་པོ་ཅིག་ནང་ལ They expect every year that their GDP should grow which is impossible། རེད་བ། རྒྱལ་ཁབ་འདི་རྟག་པ་ད GDP དེ་ཡར་རྒྱས་འགྲོ་བ་དེ་འགྲོ་ཡི་ཡོད་མ་རེད་འགྲོ་ཐུབ་གི་མ་རེད་ག་རེད་ཟེར་ན། ཡར་རྒྱས་བཏང་ས་ཕྱི་དངོས་པོའི་གི་དཔལ་འབྱོར་ཡར་རྒྱས་བཏང་ས་ཡོང་ཁུངས་དེ། ཕྱི་ལོག་གི Natural Resource དེ་རེད་བ། རེད་བ། ཐོན་སྐྱེད་ཕྱི་ལོག་གི་ད། ཅིག་ཆུ་དང་ཤིང་ནགས་དང་ད་གཏེར་ཁ་དང་དུས་ཚོད་རེད་བ། དུས་ཚོད་ཚད་ཅན་རེད་བ། རྫོགས་ཡས་ཡོད་རེད་བ་དེ། དེ་ལྟར་རྫོགས་ཡས་ཡོད་ཁ་ཡོད་ས་གི་ནི་ཁུངས་གཅིག་ནི། ནི་རྫོགས་ཡས་མེད་པའི་གི་ཡར་རྒྱས་ག་འདྲས་སུ་འགྲོ་གི་རེད། За тэгээд одоо улс орнуудын одоо улсын улс орнуудын одоо чухал зүйл нь юу гэхлээр нөө GDP одоо нэмэгдэх нь үстэй. Юу гэдэг вүлээ GDP гэж? Дотоодын нийт бүтээгдэхүүн биш нөгөө эдийн засгийн мөн тэ. А энэ одоо нэмэгд эдийн засгийн одоо энэ үзүүлэлт нэмэгдэж л байх юм бол улс орны хөгжил явагдаж байна гэж үзээд байдаг. А гэтэл энэ одоо эдийн засгийн одоо энэ хөгжил чинь болохоор тодорхой зүйлээс гарч ирж байгаа үстэй. Яг одоо тодорхой тийм одоо их үүсвэрээс бий болж байгаа. Тэгэхээр энэ хэмжээтэй зүйл юм. Хэмжээтэй зүйлээс хэмжээтэй л үр дагавар гарнаа гарнаа. Одоо жишээлбэл материалын хөгжил маань бол материалыг одоо нэг тодорхой хэмжээний л одоо таашаалыг биднэрт өгнө гэхээс биш тийм одоо хэмжээлшгүй одоо ийм одоо таашаал амар амгалан бол өгч чадахгүй шүү дээ. Тэгэхээр бидний одоо энэ материалын зүйлээс одоо хүсэж байгаа зүйлүүд бол яг тодорхой хэмжээгээр л биднэрт ирнэ. དེ་ཡིན་ཙང་ད་ད་ལྟ་དཔེར་ན་ང་ཚོ་སེ་བོ་རེད། དེ་འདྲའི་བྱས་ནས་ནི་ཅིག་གར་ཚོ་འདོད་ཆུང་ཆོག་ཤེས་མེད་པ་བྱས་ནས་ད་གཏེར་ཁ་སྔོན་འདོན་ལ་སོགས་པ་ཚད་ད་མེད་པ་བྱས་པ་ལ་བརྟེན་ནས་ད་ཆུ་ལོག་ཡོང་ཡས་ཐན་པ་ཡོང་ཡས་རླུང་འཚུབ་ཡོང་ཡས་ད་མང་པོ་ཅིག་དེང་སང་ཡོང་བསྡད་ཀྱི་འདུག་བ། За тэгээд ингээд энд одоо энэ материалыг хөгжилд одоо материалыг эд хөрөнгөний хойноос хит их одоо туйлширч үүний хойноос одоо хит их ингэж улаарсны улмаас маш их сөрөг үр дагавар гарч иж байна. Жишээлбэл одоо энэ уул уурхай руу одоо айхтар орж ирж байна. Энэ байгалийн одоо тэнцвэрт байдлыг алдагдуулсны улмаас янз янзын одоо байгалийн гам шиг болох гэх мэтчлэн одоо ийм сөрөг үр дагаврууд их ирж байгаа. Тэгээд энэ бүгд бол одоо бид нэр юмсыг одоо одоо буруу сэтгэлдээ хөтлөгдсөний одоо улмаас ингэж одоо сөрөг үр дагавар гарч байгаа маа. 그래서 단단가도 다 오늘 룽바데 열제 친 도문도 근데 다고 그랬잖아. 룽바데 나올라 미 창마 치당 standard of living 세그로와 미세 계단기 릭 타고 요나 네 열제 친벌 지고레스. 단다 열제 친벌 치당데 근데 지고도스나 동질 체가 야사 동질 체가 카시 지글라 캉바 톡산 지고 친부 캉바 톡산 망보 여바지 디키데라 사다 로 람가 아니 ཅིག་ད་ནག་ཐིང་ཐིང་ཡག་པོ་ཏིང་ཤ་བ་ཅིག་བྱེད། དེ་གང་ལ་མོ་ཏྲ་མང་པོ་རྒྱུག་དེ་ཡོད་ན་ཨེ་ཡར་རྒྱས་ཚིག་འདུག་ཨ། དེ་མ་རེད། གང་ཟེར་ན་དེ་འདྲས་ཀྱི་ཡར་རྒྱས་ཚིག་དེ་ས་ལུང་པ་མང་པོ་ནང་ལོགས་ལ་མི་དཔེ་ས་ཡ་མང་པོ་ཟ་ཡས་ལ་དཀའ་ངལ་དེ་ཁང་པ་བསྡད་ས་དཀའ་ངལ་ཡོད་དེ་ངས་དེ་འདྲའི་མང་པོ་འདུག་དེ་ཡར་རྒྱས་བརྩི་གི་མ་རེད་བ་ཞེས་དངོས་གནས་བྱས་ན་དེ་འདྲ་ཡིན་ཙང་ད་ལྟ་སྐྱོན་ཆ་ཆེ་ཤོས་ག་རེ་ཟེར་ན། ས་ཆ་འཛམ་བུ་གླིང་མང་ཆེ་བ་ལ་དཔལ་འབྱོར་སྤེལ་ཏེ་ཆ་ཤོས་དེ 11% 12% མི་ཕྱུག་པོ་གི་ལག་པར་ཡོད་རེད། དེ་བྱིངས་དེ་ལ་ཡོད་མ་རེད་ད་དྲང་པོ་བཤད་ན། དེ་ཡར་རྒྱས་ག་འདྲས་བརྩི་དགོས་རེད་བྱས་ཙང་འདིའི་བསམ་བློ་འདི་ཚོ་ད་ང་ཚོ་ཡ་རབས་སྤྱོད་བཟང་གི་ཐོག་ནས་འགྱུར་བ་གཏང་དགོས་ཀྱི་ཡོད་རེད། За тэгээд одоо улс орны хөгжил гэдгийг бол хүмүүс ихэнхдээ юу гэж ойлгодог вэ гэхлээр хотод нь одоо өндөр өндөр байшинтай гоё сайхан одоо том том замтай зам дээгүүр нь одоо дүүрэн машин явсан ийм одоо улсыг л одоо хөгжил хөгжилтэй мундаг гэж бодоод байдаг. Яг гэтэл тэр одоо тийм одоо газарт хүмүүс нь одоо олон сая хүмүүс зовлонтой амьдарч байгаа олон сая хүмүүс байгаа шүү дээ. Тийм учраас энэ хөгжил гэдэг бол одоо гадаад материаллык зүйлээр нь одоо хөгжлийг хэмжих нь одоо оновчтой биш байна. За тэгэхээр юугаар нь одоо улс орны хөгжлийг одоо тодорхойлох вэ гэхлээр амьдралын одоо стандарт living стандарт хангагдсан л бол тэрийг одоо улс орон хөгжилтэй гэж үзэх хэрэгтэй. Хамгийн гол нь одоо тэр одоо улс оронд хүмүүс өөрсдөө одоо амар тайван байх тийм ээ. Одоо сэтгэлгээ амар тайван байж л байх юм бол яг гадна талаас материалын зүйл дээр бол стандарт хангагдсан л бол тэр улс орн бол хөгжилтэй тооцох хэрэгтэй. 제가 딱 ང་རང་ཚོ་གི་ད future generation མ་འོངས་པའི་གི་མི་རབས་ཅིག་ཡོད་རེད་བ། མ་འོངས་པའི་མི་རབས་དེ་ད་ག་རེ་ཟེར་དགོས་རེད་བདེ་ཞིང་སྐྱིད་པ་ཅིག་འཆམ་མཐུན་ཡོད་པ་ཡག་པོ་ཅིག་ཡོང་ཡས་ལ་ཡག་པོ་ཡོང་བའི་ཆེད་དུ་ད་ཤེས་ཡོན་ཡག་པོ་ཅིག་སྤྲད་དགོས་རེད education། བྱས་ཙང education ད་ཤེས་ཡོན་ཡག་པོ་ཅིག་སྤྲད་པ་ལ་དང་པོ education ཟེར་གི་འདི་གོ་དོན་མ་ལོག་པ་ཅིག། ད་ལྟ་བར་དུ་མང་ཆེ་ཅིག་གི་ཤེས་ཡོན་ཟེར་དུས education ཟེར་དུས reading། writing mathematics། རེད་བ། གཅིག་བྲིས་ཐུབ་ཀློག་ཐུབ་ཨེ་ནི་རྩིས་ར་ཅིག་བརྒྱབ་ཐུབ་ན་ཨེ་ནི education ཡོད་རེད་འདི་མ་རེད education ཟེར་དུས human flourishment། མི་ཁོ་རང་ཆ་ཚང་དངོས་གནས་བསམ་བློ་རྒྱ་ཆེན་པོ་བཏང་ཤེས་མཁན། ལྷག་པར་དུ་ནང་ལོག་གི་བསམ་བློ་དེ་ཚོ་ཡག་པོ་བཏང་ཤེས་མཁན་གྱི་མི་དར་ཞིང་རྒྱས་པ་ཅིག་ཡོང་ངེས་དེ་འདྲས་ཅིག་ལ education ཟེར་གི་རེད་མ་གཏོགས་གི་ཡི་གེ་བྲི་ཀློག་ཤེས་ཙམ་ཅིག་ལ education ཟེར་ན་ད་ནོར་གི་ཡོད་རེད། Тийм учраас бид нэр одоо өөрсдийн хойч үеийн одоо хүмүүсийг одоо зөв хүмүүс болгохын тулд одоо одооноос эхлээд одоо хойч үеийн одоо ирээдүйн хойч үеийн хүүхдүүдийн боловсролд одоо анхаарах хэрэгтэй байна. За тэгээ энэ боловсрол нь бол одоо зөвхөн одоо ердийн нэгэн одоо ерөнхий мэдлэг төдийгөр одоо боож болохгүй. Жишээлбэл одоо уншдаг, бичдэг, за тоо боддог гэх мэт одоо ерөнхий мэдлэгүүд бол энэ төдийх нь бол биш юм. Хамгийн гол зүйл нь юу гэхээр одоо хүн болгож хүмүүж хүн болгох хэрэгтэй. Хүүхдүүдийг одоо хүн болгох хэрэгтэй. Хүний одоо бүхий л хөгжлийг одоо тэр хүүхдүүдэд бий болгох нь чухал байна. ད་ལྟའི་འཛམ་བུ་གླིང་ནང་ལ་ཡོད་དེ་མཁན་གྱི་ཤེས་ཡོན་སྤྲད་སྟངས་དེ་གཙོ་བོ་ཀླད་པ་བེད་སྤྱོད་བཏང་ཡས་གཅིག་པུ། ཀླད་པ་བེད་སྤྱོད་བཏང་བ་ལ་བརྟེན་ནས་མི་ཁོ་རང་ཆ་ཚང as a person person as a whole ཆ་ཚང་ཡར་རྒྱས་འགྲོ་ཡས་ཀྱི་ད་འདི་ཐབས་ལམ་དེ་ད་ལྟ་ལབ་ཀྱི་མི་འདུག་བ་ཞེ་དྲག་མི་འདུག་བ། За тэгээд өнөөгийн одоо сургалтын одоо боловсрол сургалтын систем боловсролын одоо систем нь бол одоо хүний одоо зөвхөн уураг тархийг хөгжүүлэх талын юм одоо анхаарч байна. Хүнийг одоо бүхэлд нь одоо хүний хөгжлийг одоо бүхэлд нь өрөөс авч үзэхгүй байна гэдэг. བྱས་ཙང་དེ་འདྲ་ཡིན་ཙང་ད་ག་རེ་ཚོ་རེད་ད་ཅིག་གཞི་རིམ་དམའ་རིམ་སློབ་གྲྭ་ནས་བྱས་ནས་མཐོ་རིམ་སློབ་གྲྭ་བར་དུ་ཨེ་ནས་ཅིག་ནང་ལོག་གི་ད་བཟང་སྤྱོད་དང་བྱམས་སྙིང་རྗེ་དང་དུས་ཚོད་སྤེལ་སྟངས་འདི་ད་ལབ་ཡས་དེ་གལ་ཆེན་པོ་ཞིག་ཆགས་ཡོད་རེད། Тийм учраас бид нэр одоо урт хугацааны сургалтын дээр анхаарах хэрэгтэй. Маш одоо багаас нь эхлүүлээд одоо зөв хүн болгох хүмүүжлэлтэй, ёс суртахуунтай зөв хүн болгох талын одоо сургалтын одоо боловсрол дээр анхаарах хэрэгтэй байна гэдэг. 어 དེ་འདྲ་ཡིན་ཙང་ད་ད་ད་ད་ང་ཚོ་མ་གི་ད་སི learning གི་དེ་དབུ་འབྱེད་བྱེད་དུས་སྐབས་ལ་ད་སོག་ཡུལ་ནས་ཁ་ཤས་ཀྱི་ཕེབས་ཀྱི་ཡོད་ས་རེད། ད་གང་ལྟར་ད་ལྟ་ཨེ་མོ་རི་གི་བཟོས་བཞག་པ་འདི་བེད་སྤྱོད་གཏང་གི་ཡོད་ནའི་འདྲ། ཡིན་གཅིག་མིན་གཅིག་དེ་བེད་སྤྱོད་གཏང་གི་མེད་ནའི་ཁྱེད་རང་ཚོ་གི་ཐབས་ཤེས་བྱས་ནས་སོག་པོ་རང་གི་ལོ་རྒྱུས་སྒྲུང། ཨེ་ནི། སོག་པོ་རང་གི་ནང་ལ་མི་སྣ་བྱམས་ཆུང་བྱམས་སྙིང་རྗེ་ཡག་པོ་ཡོད་དེ་ངས་དེ་འདྲས་ཀྱི་རྣམ་ཐར་ལོ་རྒྱུས་དེ་འདྲས་འཁྱིལ་ནས་ད་མི་ཡག་པོ་ཅིག་བཟོ་ཡས་ཀྱི་ད་ཐབས་ཤེས་བྱེད་དགོས་རེད། Тийм учраас одоо бидний одоо 4 сард нээлттэй хийх гэж байгаа энэ сургалтын хөтөлбөр бол одоо сайн хүнийг л одоо гаргах ийм одоо зорилготой ажил юм аа. Тэгэхээр одоо энэ Эморигийн их сургуулиас гаргасан одоо сургалтын хөтөлбөрийг шууд одоо дагах уу үгүй юу гэдгийг бол одоо та нар өөрсдийн асуудал. Аа тэгээд ямар ч үсэн одоо өөрсдийн одоо монголчууд өөрсдийн одоо соёл уламжил тэгээд одоо орчин үеийн одоо энэ судалгаа энэ олон зүйлийг ашиглаж хагаад одоо сайн хүн ирээдүйн хойч үеийнхээ хүмүүсийг одоо сайн хүн болгож авах, ёс суртахуунтай ийм хүн болгож авах тал дээр бид нэр бүгд одоо анхаарах хэрэгтэй байна гэж. དེ་ཡིན་ཙང་ད་ཆོས་ལུགས་ལ་མ་བརྟེན་པའི་བཟང་སྤྱོད་དེ་བསླབ་ཡས་ལ། ད་དེ་སྙིང་པོ་འདྲ་བོ་དེ་ད་ནང་ཆོས་ནས་བཤད་པ་འདྲ་བོ་རེད་བྱམས་སྙིང་རྗེ་དང་ཨེ་ནི་བྱམས་སྙིང་རྗེ་དེ་ཡང་རྣམ་དཔྱོད་བེད་སྤྱོད་དང་ནི་འདི་ལབ་གི་ཡོད་རེད། За тэгээд шашны сан гэдэг ёс суртахуун гэдэг нь бол одоо товчтой бол бидний бурхны шин дотор гарч байгаа энэ олон зүйлүүдтэй бол адилхан. Бурхны шин бол одоо бурхан ингэж айлдсан энэ одоо багш ингэж айлдсан гэдгийг одоо голлдоггүй. Хамгийн гол нь одоо учир шалтгаан, логик, гаргалгаа, учир шалтгаан, нотлогоо энэ бүгд дээр суурлаж хүмүүст одоо сайн одоо сайхан сэтгэлийг бий болгодог, мэдлэг боловсролыг бий болгодог учраас энэ одоо сургалтын хөтөлбөр дотор бол одоо сайхан сэтгэлийг, энэрэнгүй сайхан сэтгэлийг асарх, бусдыг асарч инэрч хайрлах ийм юм сайхан сэтгэлүүдийг учир шалтгааны үүднээс нь одоо гаргаж тайлбарлсан, учир шалтгааны үүднээс нь энийг одоо хүмүүст бий болох арга замыг заасан учраас энэ бол одоо ингээд нөгөө талаас нь харах юм бол бурхны шинтэй их адилхан төстэй ийм зүйл байгаа гэж. Бүгд чүнжүүн гамны жидан чэнэ Коран хига Коран ла ягбу чэла шүг чэ да дугу чэла шүг чунга ёба дабо чиг дуа. Бэна чашаана бүгд чүнжүүн дэзэ пензүү ням дэв шашаана мириги гэж хийг маре. Рва. Чиг паю кане ими гэж хийг маре. Ки ки карими гэж хийг маре. Зэм ням дэв зэ чунгна. Э тагара ням дэв дэг дуа. Одоо жишээлбэл баг хүүхдүүд одоо хүмүүс хоорондын одоо ялгаан дээр төдийлөн анхаарал хандуулдаггүй. Баг хүүхдүүд олон одоо улс орны хүүхдүүдийг нэг тор ингээд жоохон хүүхдүүдийг нэг тор ингээд оруулчих юм бол бүгд л шууд тоорондоо тоглоол эхэлдэг. Ямар улс үндэстэй, энэ ямар хэлээр ярьдгийг, энэ одоо хар хүүхэд байна уу, энэ шар хүүхэд байна уу гэд ерөөсөө тэрэн дээр анхаарахгүй шууд л одоо хоорондоо тоглож эхэлдэг. Тэгэхээр энэ хүүхдүүдийн хувьд бол одоо сайн тал нь, эерэг тал нь илүү одоо хүүхдүүдэд бол эерэг тал нь илүү их байна уу, сөрөг тал нь илүү их байна уу гэвэл эерэг тал нь одоо хүүхдүүдэд илүү их байдаг юм аа. Энэ зэм зэвэг бол жагрэж шорва инэ. Энэ ngүй жагрэж руу жив. Ян камачиг нин жил ян зэм зэг дүмэ та гэж химээ та нямд рүүдөө. За тэгээ тоглож явах үедээ хүүхдүүд одоо муудалцсан ч гэсэн тэр дорхноо одоо ингээд нэг тухайн үедээ муудалцаж одоо уйлсан ч гэсэн хэсэг зургийн хэсэг хугацааны дараагаар эргээл хоорондоо хүүхдүүд хоорондоо тоглоод эхэлдэг гэж. Та ми гэмбэл тэндэ мэдв. Ловжон юусыг war ми гэмбэл тэндэ мэдв. Харин одоо эрдэм мэдлэгтэй сургууль соёл суртсан төгссөн нас биеинд хүрсэн хүмүүст ийм зүйл байхгүй зү гэж. Энэ жагрэж шонод энэ чүний камада чинь дэс дээгдү юринг бо. За тэгээ жоохон одоо хоорондоо жоохон асуудлаас болж одоо хоорондоо үйл ойлголцол үүсч одоо муудалцсан болвол тэгэл ерөөсөө огт бие биенээ харахгүй нөгөө тийшээ харчаад ингээд ерөөсөө эсрэг тэсрэг одоо болчдөг гэж. Оо дүгс чэва энэ сүсэл нүг ёр зөв. Тэг ингэх юм бол өөртөл хохиролтой. Өөртөл хохиролтой. Чоран кунгроса мага чэдэнэ чоран нүгөр мада пажола нүгмар хира. Одоо өөрөө ингээд уурлаад их юм бол өөрөө л хохиролтой, өөрөө л зовлонтой юусоо. Цаа талд бол одоо бараг тийм хохирол очихгүй шүү дээ гэж. Танаа шүгэ ингээ дэнэ танаа шүгэ пензүлэ яа юнгдү ингээ дэнэ компажавны юуи. Лэс. Энэ зүглахан титги дээлэвдэ папа мола чигээ бүгд чүнжүн жи тинэ нүгдү. Дэнэ я таач дүү таач. Энэ бүгд чүнжүн дигэ та дэл лагба чангу юсэг дүүхэ. Энэ ама ди дигрэ дигрэ лагба чангалос. Энэ кол лагба чанга пэ гасрва. Энэ кой лагдо янжо. Та дэнэ ма донэ янжор та түгрэ байсэг дүү. Чада бүгд чүнжүн пэ нинг жогдуа. Тэгээ сая өглөө би одоо доод номын сангаас дээш алхаж ирсэн гэж. Ингээ алхаад ирж явах үед нэг төв димээ жоохон хүүхэд ингээ дагуулаа явж исэн. Тэгээ ингээ дагуулаа явж явах үед тэрүүхэн тэр цааталт нэг морь байсан гэж. Тэгээ нөгөө жоохон хүүхэд чинь эмээгээсээ гуйгаад эмээ эмээ энэ хүү энэ моринд хурж үзмээр байна гэд. Тэгээ эмээ зөвшөөрөөд очиод зөвшөөрөөд тэгээ нөгөө хүүхд чинь моринд ингээ хурж үзээд их баярлсан гинэ. Тэгээ морийг ингээ илээд ингэж хурж үзээд их баярлсан. Тэгээд цаашаа явж явах үедээ нөгөө хүүхэд чинь ахаад эмээ ахаад морь таарах болов уу гэж асуусан гэж. Чада гадуу ми гэмбэсэ пэнзэ мачэн ба чам дэнэ жагрэ шорэ дэнэ юнгэрэ. Энд жэдэлэ энэ жэлэ та гунгда нгани сүү норвэна норсон гунгдаас лавтуна яг ёр. Тэгээд тэгэхээр бол хүүхэд ингээд ийм нэг өөдрөг байгаа юмд ингээд их сайхан өөдрөг ханддаг. Том хүмүүсийн хувьд болохоор одоо ингээд өөдрөг байх нь одоо уул нь одоо сургууль соёл сураад юм мэдсэн толгойтой толгойгоо ажилуулдаг юм боддог улсуудын хувьд л одоо хүүхдүүдээс долоон дээр байдаг. Тэгвэрс энийг одоо бүгдээр анхаарах хэрэгтэй байна. Тэгээд өөр лас. Тэлийн одоо бэн дэсэм дигни чэгүр да яа. Чило дэн чиг бумар да. Тэгээд хамгийн гол нь одоо жишээлбэл хэрвээ одоо бид нар бас адилхан хүүхдүүдтэй адилхан өөдрөг байх хэрэгтэй. Асуудал үүслээ гэхэд бол нэг нэгэндээ уучлалт гуйж чаддаг байх хэрэгтэй. Тэгээд зүгээр уучлалт гуйхдаа зүгээр нэг одоо ёс төдий биш. Чин сэтгэлээсээ одоо уучлалт гуйж нэг нэг ойлгодог. Цаашаа яах вэ гэдгээ боддог байх хэрэгтэй гэж. ཅིག་ནས་འབྲེལ་བ་བྱས་ནས་དཀའ་ངལ་སེལ་ཐབས་ཤེས་ནི་མ་བྱས་རང་བྱས་ཆགས་ཡོང་གི་འདུག་བ། དེ་བྱེད་དུས་སེམས་གདིང་ནས་བྱས་ན་ཡག་པོ་ཡོང་གི་རེད་བ། ད་ལྟ་དཔེར་ན་ཆབ་སྲིད་པ་དུས་སུ་བལྟས་དང་དཔེར་ན། Donald Trump དང་དེ། Kim Jong Un ཟེར་གར་དེ North Korea གི་ཁོ་གཉིས་ཐུག་ཐུག་སོང་ང་འདི་ཐུག་སྟངས་བལྟས་དང། སེམས་གདིང་ལ་གར་ཡོད་མེད་ཧ་གོ་མ་རེད་ཡིན་ན་ད་ཁ་ནས་གད་མོ་བཤད་ནས་ཅིག་འཆམ་པོ་ཡོད་མདོག་མདོག་བྱས་འགྲོ་སྒུག་འདུག་བ། དངོས་ཡོད་གནས་ཚུལ་འདི་རེད་ད། Одоо жишээлбэл одоо хуурмаг одоо хөнгөн байдлаар явах юм бол одоо саяхан одоо энэ хоёр дарга Америкийн ерөнхийлөгч Дональд Трамп тэгээд нөгөөх нь Солонгосын нөгөө Ким Жон Ун хоёр уулзлаа шүү. Гадна талаас харах юм бол хоёулаа инээгээл хичнээн сайхан байна. Яг дотор талдаа юу байгааг нь одоо бас хэлж мэдэхгүй шүү дээ гэж. Тийм байдлаар явах юм бол одоо үр дүн багтай. Оо дөгсрээ. Та динэ энд гарсан урэ. Төзөөд пажэ. Зоос. Та дор дэна. гарсан урэ. Ямгөр мөж гарсан гойросэна. Шило бена 강바라지 차샤와나 강바데 토로 토로시 여러 상조데 마루 마루 두고와 다디 강에 전부 퇴르레 송고. За тэгээд одоо товчтой бол одоо далаа өгшин айлддаг нэг үг байгаа. Товчхондоо одоо юу гэж айлддаг вэ гэхлээр яг энэ цаг үед бол одоо байшин гадаад байшингууд улам одоо өндөр болоод байна. Дотоод ёс суртахуун улам доошлоод байна. Энэ одоо маш их аюултай шүү гэж одоо далаа өгш байнга айлдаж байгаа гэж. Одоо тэгсэн замбулын наала loneliness, low self esteem, depression, stress དེ་ཚང་མ་རང་རྐྱང་རྐྱང་བསམ་བློ་བཏང་ནས་རྒྱ་ཆེ་ས་གི་ཡ་རབས་བཟང་སྤྱོད་མེད་ཙང་ཡོང་གི་ཡོད་རེད་ད། За тэгээ өнөөдөр одоо хүн төрөлхтөн тохиолдож байгаа маш олон одоо зовлонгууд байна шүү дээ. Одоо ганцаардал байна, стресс, депресс гэдэг бол маш олон зовлонгууд байна. Эдгээр бүгд яаж бий болж байгаа вэ гэхлээр ерөөсөө зөвхөн өөрийгөө бодсноос одоо ийм асуудлууд үүсэж байгаа. Өргөн хүрээнд сэтгэхгүй, өргөн хүрээнд бодохгүй, бүх нийтийн одоо ёс суртахууныг бодохгүй, одоо цаа талыгаа нөгөө талдаа анхаарал хандуулаагүй улмаас одоо ийм юм одоо асуудлууд үүсэж байгаа. Энэ тэд чавчиг ӈа чиг ӈэ тонлан карж юмсэна. Чулуул мадэн бэ санжуси мин таги юнэнда менэнда ӈамане бэбэги тэнжу нала жагарги гомбулүдүг сун налола чү чанчан маyin бэчэне ярав санжу лабиеги бэчэ мангбу тийёре. Тусула лугжи тэнжу сэгоре. Оти та соге нала мангбу южире. Тусу над логе кэчэмбүрэ. За тэгээд барва. Тэгээд энэ ерөнхийдөө бол энэ ёс суртахууны тухай одоо бүх нийтийн ёс суртахууны тухай номлолууд бол бурхны шашинд бол маш их байдаг. Энийг бол одоо ёсны шастр гэж хэлдэг. Лүгж одоо ёсны шастр гэж нэрлэдэг. Жишээлбэл одоо Хотог Нагаржунагийн альцсан одоо 100 бэлэг гэх мэт одоо ийм номнууд бол нийт одоо хүмүүсийн ёс суртахууны тухай ардыг тэжээх аршины тусал гэх мэт эдгээр номнууд бол ямар нэгэн шашны номлолгүйгээр одоо ёс суртахуунтай байх ёстой гэсэн одоо ийм ёс суртахууныг одоо заасан ийм номлолууд байдаг. Ийм номлууд бол монгол хэлэнд бол зөндөө орчуулагдсан. Тэгээ эднэрээс олж авч одоо унших хэрэгтэй байна. 제가 드네기다 룩지 땡주 두서 상말라 배 세굴레트 찍고 찍자 해요. 직대 미추스 해요. 직대 미추 당 담배 라주스 해요. 담배 라주스도 다 다바 담제 쳔부 얘기 리지 다 대투게 뭐도나 직대 여럽 조사진 직대 미추스 세네 에네 겐두 쳔베기 송나라 쳔들 펜벤 직대 미추 당 치마르 펜베 담배 라주니세 쳔데 장장 숨로다네 디 펜벤 직대 미추 다 치마 펜베 배 세고 찍고 다디 배좀 배 망부래. За тэгээд энэ одоо ёс суртахууны одоо энэ ёсны шастр гэж байгаа одоо манай Монголд ч одоо хос ёсны сургаал гэж байлаа шүү дээ тийм ээ. Хос ёсны сургаал гэдэг бол одоо маш их одоо ертөнцийн энэ хүмүүс хүн төрлөختөн хэрхэн яаж одоо ёс суртахуунтай, хэрхэн яаж хоорондоо эв найртай байх уу, улс төр нь ямар байх ёстой, ард түмэн ямар байх ёстой, энэ бүгдийг оруулсан одоо энэ мундаг одоо монголчуудын бол нэг онцлог шүү дээ. Тэгээ энийг бол дээр үеэсээ бид нэр одоо ингэж одоо авуулна ингээд уламжилж ирсэн. Энэ нь юутай холбоотой гэхлээр манай бурхны шашин доторх одоо энэ ёс суртахууны сургаал номлолтой одоо холбоотой юм аа. Энэ ёс суртахууны номлолууд бол одооны энэ шашнаас ингээд ёс суртахууны одоо номлолтой яг адилхан зүйл одоо явж байгаа. А төвдийн одоо эрдэмтэн Гиндэн Чомбил юу гэж айлдсан бай гэхлээр энэ насанд тусдаа ертөнцийн одоо ёс суртахуун, ертөнцийн одоо бидний энэ одоо хүн төрлөختний одоо ёс суртахуун бол бидний энэ насанд тус болно гэж. А дээдийн ном маань бол одоо хойд насанд тус болно гэж. Хэрвээ одоо бид нэр дээд одоо бурхны шинийн ном сургаалыг одоо сайн үзэж судлаад ингээ анхааран авлага болгож чадах юм бол хойд насанд тус болно гэж. Тэгээ ингэж одоо хоёр янзаар ангилсан байдаг. Тэгээ бидний хувьд бол одоо энэ ертөнцид хүний ёс, одоо хүний ёс хүн гэж ядаа хүний хүн төрлөختний ёс суртахуун ямар байх ёстой энийг одоо номлосон маш олон одоо ном сургаалууд манай бурхны шинэ байдаг юм а. Энэ дотор бол шашны номлол одоо бараг байдаггүй. Та дэсэхи ров чэгүй чи карьерсэна чулуула мадын бэ санжуу сэдүү чулуула южо чига лэмэ шова дав кона ди нор норре. Ди чулуу чигла тэн сүмэ сгиор мадоги чулуу кане ина динане эне хэ шава. 용чап ротвие дэндэ ина лэн чоорэ. За тэгээд энэ шашнаас ангид гэдэг үгийг бас бид нэр одоо сайн одоо ойлгож авах хэрэгтэй. Энэ шашнаас ангид гэдэг үг маань бол одоо янз янзын ойлголтоор явж байгаа. Европт нэг ойлголтоор явж байна, Энэтхэгт нэг ойлголтоор явж байна. А ерөнхийдөө бол шашнаас ангид гэдэг маань бол нэг шашин дээр одоо зөвхөн нэг шашинтай хамаатуулсан юм биш ээ. Шашин дотор одоо ёс суртахууныг номлож байгаа одоо бүх шашнууд бол ёс суртахууныг номлож байгаа шүү дээ. Тэгэхээр боломжтой зүйл байх юм бол тэндээс нь ингээд авна гэсэн үг, авч болно гэсэн үг. Ямар нэгэн одоо зөвхөн нэг шашинтай хамаатуулсан юм ерөөсөө биш ээ. Тэза нанжуу наалаа тарва товье да тамжи чемба товье да сунде тэндэ ригдэ па мадо хээжидан бид жимба сүдэм сөба зүндү самдэ цама 용잡 руу шиг рүү. За тэгээд шашны номлууд байгаа. Одоо яг бурхны шашинтан хүмүүсийн одоо үзэж судалдаг одоо номлууд байгаа. Энэ номлуудыг бол бид нар авах шаардлагагүй. Одоо яг шашнаас ангид ёс суртахуун гэдэг дотор бол одоо жишээлбэл бурхны шин дотор одоо өглөг өгөх тухай, хувийн одоо сахилга бат ёс суртахуунтай байх ёстой тухай, төсвөр төвчээртэй байх, хичээл зүтгэл гаргах, сэтгэл төвлөрөл, сэтгэлээ амгалан тайван байлгах гэх мэт маш олон зүйлүүд байгаа. Эдгээр бүгдийг бол эдгээр бүгдийг нь одоо авах боломжтой. Эдгээр бүгдийг одоо авч хэрэглэх ёстой биз дээ. Ой, сужа парзгийн сэр. За ингээд цайны завсарлага боллоо.